Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэгтүүчний ерөнхий командлагчийн нэрэмжит төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын буудлагын аварга шалгаруулах анх дугаар тэмцээн амжилттай зохион байгуулагдаж байна. Тус тэмцээн нь 2018 оноос Монгол улсын ерөнхий сайдын нэрэмжит болон зохион байгуулагдаж ирсэн бол энэ жил Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэгтүүчний ерөнхий командлагчийн нэрэмжит болон зохиогдож байна. Энэхүү тэмцээн нь Монгол улс үндэсний эрх чөлөө, тусгаар тогтнолоо сэргийн мандуулсны 110, ардын хувьсгалын 100, бадлаа хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага үүсэн байгуулагдсны 110, зэвсэгт хүчин, цагдаагийн байгууллага, шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын 100 жилийн тэгш ойнууд тохиосон жил болж байгаагаараа ихээхэн онцлог юм аа. Амьдтай тэмцэх газар 11. За, энэ жилийн Монгол улсын ерөнхийлөгчийн нэрмж тэмцээн бол анх удаа бас зохион байгуулагдж байна. Энэ тэмцээн бол ер нь төрийн зэргийн байгууллагуудын дунд улам жил болгон зохион байгуулагдж ирж байгаа. Монгол улсын ерөнхий сайдын нэрмж болж байгаа бол энэ жил анх одоо 2021 онд Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгтний ерөнхий командлагчийн нэрмж болгон тэмцээн болж байна. Энэ жилийн тэмцээн төрийн зэргийн байгууллагуудын одоо 12 багийн 100 гаруй зэрэг албаагч маш өрсөлдөөнтэй тэмцээн зохион байгуулж байна. Мөн одоо бас цар тахлын нөхцөл байдлыг уялдуулан тэмцээнд одоо оролцож байгаа бүрэлдэхүүн хадвар хамгаалаа одоо төлөвлөө сахих зөв нь одоо үзэгчгүйгээр зохион байгуулсан юм одоо тэмцээн болж өндөрлж байна. Апаачтай нэгтийн уулзалтын дэсвэлт зөвлөсөн байна. Төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх, харилцан туршлага солилцох, аль багшдын буудлагын ур чадварыг дээшлүүлэх зорилготой тус тэмцээн ширүүн өрсөлдөөнтэй, сонирхолтой, шударга явагдаж, зохион байгуулалтын өндөр түвшинд болж өрнөлөө. Тус тэмцээнд батлан хамгаалах яам, зэвсэгтүүчний жанжин штаб, хил хамгаалах ерөнхий газар, дотоодын зэргийн штаб, онцгой байдлын ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, төрийн тусгай хамгаалалтын газар, дотоод төргийн их сургуулийн баг тамирчдаас бүрдсэн 12 байгууллагын баг, үндсэн 72 тамирчин, нийт 108 тамирчин торгон мэдрэмж, мэрэгжлийн ур чадвар, авхаалт самба, хурд хүч цэцмэргнээ сорин өрсөлдсөнөөс удирдлагын 36 тамирчин ордсон нь тэмцээний бас нэгэн онцлог боллоо. Зэвсэгчний жанжин штабс зохион байгуулалтыг явуулж байгаа Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит буудлагын тэмцээнд төрийн зэргийн байгууллагын болон хууль сахиулах байгууллагын 12 баг оролцож байна. За, энэ 12 баг маань мэрэгэн буудагчийн хосын төрөл, биатлоны төрөл, гар буу, карбин, холимог буудлага гэсэн нэг төрлүүдээр явагдаж байгаа. Энэ буудлага явагдсанаар бол харилцан бие биенээсээ буудлагын туршлагыг суралцах, байгууллагууд хоорондынхаа буудлагын тактикаас бас харилцан туршлага солилцох зэрэг маш их ач холбогдолтой тэмцээн явагдаж байгаа юм аа. Хамгаалтын буудлагын спорт бол Америк нэгдсэн улсаас гаралтай. Тэгээс сүүлийн 5-6 жилд манай Монголд идэвхтэй хөгжиж байна. Тэгээд хамгаалтын буудлагын онцлог нь болохоор бас олон улсад тусгай албадын бэлтгэл сургалт хамгаалтын буудлагын арга техникээр хийдгээр онцлог байгаа. Ягаад гэвэл хамгаалтын буудлагын онд мөн хамгаалтын буудлага нь хүн хэлбэр, чэйж хэлбэрт байна. Асуу сургалтаа хийдгээр онцлог байгаа. Энэхүү тэмцээний энэ сарын 10-12-ний өдрүүдэд зэвсэгтүүчний хожир болон дах
сургуулийн нэгдсэн төвийг түшиглэн тэмцээн болохдоо холбогдуулан тусгай давгаа засаж уудгийн тэмцээнд шаардагдах бүхий л нөөц боломж нөхцөл бололцоог бүрдүүлэн аюулгүй байдлыг хангах ажиллалаа. Тус тэмцээнийг энэ удаад зэвсэг түвшний жанжин штабаас зохион байгууллаа. Тэмцээн гар бууны төрөл, холимог буудлагын төрөл, карбины төрөл, байгууллагуудын удирдлагын төрөл гэсэн үндсэн дөрвөн төрлөөр явагдлаа. Тэмцээн эхэлсэн өдөр буудлагын тэмцээний хүрээнд гар бууны 23-р дасгалын буудлаг, карбины 13-р дасгал, мэрэгэн буудлагчийн хосын буудлаг, мэрэгэн буудлагчийн биатлон, гар бууны шөнийн буудлаг гэсэн төрлүүд явагдсан юм а. Багийн хосын төрлөгтэй эсвэл болохоор холд оновчтой төргийн шуурхай буудсаа. А хянагч нь болохоор өөрийн зэнэ буудлууд гэж 30 м ПМ-ийн 3 баг устгаж 30 оноогоо авна. 50 м торон дугаараа маш хурдан цаг хугацааны юу болж байгаа юм. Маш төргийн цаг хожиж байгаа оновчтой төргийн хугацаанд дуусгаж энэ дасгалыг нийтдээ 6 минутанд амжилт дуусгахгүй цаг зогсоод буудлыг хийгдэггүй байх шууд ойлгох. Тийм болохоор төргийн хугацаанд оновчтой буудлыг хийх тийм тактикаар бэлдэж оролцлоо. Өрсөлдөөн болоод маш өндөр байв. А мэдээж батлан хамгаалахын яамны баг, жанжин штабын баг бол сайн бэлдсэн байна. А мэдээж энэ тамирчид бол олон улсын армейский иврий тэмцээнд их оролцдог учраас бас бидрээс бас туршлагаар бас илүү байна. А бидэрт бас тэр багуудаас суралцсан бас их байгаа юм байна гэж харж байна. Жил ирэх тусам тамирчдын ур чадвар маш сайжирж байгаа. А энэний хэрэгээр тамирчин болгон бас өөрсдөө хичээж бэлтгэл сургалтад базааж байгаа нь бас энэ спортыг хөгжүүлэхэд хөшөөдөө шинэ төвшин тахитнаас эсрэг нөлөө үзүүлж байгаа л та. Бас энэ өндөр хэмжээнд зохион байгуулж байгаа энэ тэмцээний зохион байгуулалтын хувьд бол сэтгэл маш их өндөр байна. Миний хувьд бас анхудаа энэ тэмцээнд оролцож байгаа. Тэгээд маш их зүйлийг бас сурч туршлага урамтлуулж байна. За баг тамирчид маань бэлтгэл нэлээд сайн хангагдсан байна. За тэгээд хоорондын дасгал хөдөлгөөнүүд бүгд ижлэхэн төвшөнд байгаа болохоор ерөнхийдөө давгүй сайн бас бэлтгэлд сайн ангагдсан болохоор давгүй сайн хөрлцөж байна. Гар бууны 2 дугаар дасгал нь магазиныг тус бүр 10 сумаар сундаж, торох бүрд нэг магазиныг цаам байрлуулсан байна. Дохио дуугарнаас буудаж, 1-р цэгт хүрч, буунд магазин өксрөн хаалтны араас илэрсэн байг буудна. Гэх мэдчлэн дараагийн цэгчилжин хаалтны араас илэрсэн байг тактикийн дарааллаар буудна. Буудагч саарлангөр тэмдэглэсэн даралт мэдрэгч бүхий хэсэг дээр гişгэн хөдөлгөөнт байг идэвхжүүлэн буудаж, өөр хорондоо өрсөлдөнө. Цагаан байны толгойд 1 цээжинд 2 буудсан байхыг шаардна. Гар бууны 3 дугаар дасгал нь дохио дуугармагц 25 метрт байх улаан өнгөөр тэмдэглэсэн төмөр байг буудаж дасгалыг эхлүүлнэ. Буудагч талбайн голд байрлуулсан иргэн буюу хүн дүрст ачааг одоор тэмдэглэгдсэн 5 метр зайд хүргэж хар өнгөөр тэмдэглэсэн цэгээс 15 метр буудаж дасгалыг дуусгана. Орооны системээр дүгнэх ба байг оноогүй тохиолдолд торгуул болж тооцогдсон нийт буудсан хугацаан дээр 1-5 секунд нэмэгдэнэ. Энэ удаагийн тэмцээний бас нэгэн сонирхолтой өвөрмөц төрлийн нэг бол оролцож байгаа баг тамирчдын харааны чадвар, цэцмэргэнийг сорьсон шөнийн буудлагын тэмцээн байсан юм. Багаас 3 буудагч оролцож дохио дуугармагц бууг цэнэгдэн гар чийдэнг тусгаж тэмдэглэсэн цэг тус бүрээс тухайн цэгт өөрийн харгалзах заагдсан байг буудна. Байг буудах цэгээс 25-аас 30 метрт хөдөлгөөнгүй байрлуулсан байна. Харин мэрэгэн буудагчийн хосын төрөлд хянагч гар буугаар босоо байрлалд гар бууны бүлэг цээлд буудна. Хянагчийн буудлага дуусмагц мэрэгэн буудагч хаалтны араас тохиромжгүй байрлалаас мэрэгэн буудагчийн бүлэг цээлд гал явуулна. Энэ дасгалаас байг оных төсбөрт 10 оноо өгөгдөнө. Мэрэгэн буудагчийн төрлийн хосын буудагчид 7.62 мм-ийн СВД, 9 мм-ийн ПМ буугаар зэвсэглэнэ. Суглааны дарааллаар гараанаас гарч саад бүхий газар орны хэсэгтээ 1 км замыг туулах явцдаа буудлагын дасгалыг боловсруулна.
бай хүртлэх холын зай PM гар буунд 25 метр, СВД буунд 300 метр байна. Гар буугаар босоо байдлаас гар дээрээс СВД буугаар хевтээгээс тулгуур байдлаас буудна. Мөн тус бүр нэг гранатыг тодорхой зай чидэж оноо авна. Карабины буудлагын төрлийн 1-р дасгал нь дохио дуугармагц хонглоор явж илэрсэн байг тактикийн дарааллаар буудна. Карабины 4-р дасгал нь дохио дуугармагц объектууд нэвтэрч илэрсэн байг тактикийн дарааллаар буудаж устгана. Байнд тэмдэглэгээ бүхий ховт сүмсгсэн байх бөгөөд буудагч байны аюулыг үнэлж буудна. Утга болон бууны тэмдэглэгээ нь ижил аюултайд тооцогдно. Сул хар тэмдэглэгээ бүхий хэсэг нь сум нэвтрэхгүй хаалт юм. Байгууллагын удирдлагын буудлагын төрөл нь ганц буудлага болон ойрын зайн хурдан буудлагын дасгалаас бүрднэ. Байгууллагын удирдлагын буудлагад тухайн агентлагийн даргын зөвлөлийн гишүүдээс бүрдсэн 3 тамирчин оролцсон. 2 тамирчин халз буудлагын дасгал, 1 тамирчин ойрын зайн хурдан буудлагыг гүйцэтгэнэ. Ойрын зайн хурдан буудлагыг холимог буудлагын төрлийн 1-р дасгалаар боловсруулна. Мэргэн буудагчийн хосын төрөлд хянагчийн үүргэн мэргэн буудагчийг одоо цэл устгах зайд одоо холын зайг тодорхойлох, за сумны тусцыг одоо чиглүүлэх, за мэргэн буудагчтай одоо хосын систем буюу одоо бади гэж ярьдаг тийм ээ, тэр төрлөөр одоо харилцаа одоо нэг л хүн болж одоо ажиллана л гэсэн үг. Жилөөсчлөлд энэ тэмцээний оролцогчдын ур чадвар жилөөсчлөлд өснө нэмэгдэж байна. Энэ жилийн нэг онцлог болоод бүх багууд маань одоо нэг гаран дээрээс буюу ижил төрлийн 76239 автомат 918-ийн КМ мөн 76254-ийн СВД-гээр бүгд нэг гаран дээрээ цоо шинэ буугаар одоо задлаад шинэ буугаа өөрөөсөө тохируулаад ингээ энэ буун дээрээс тэмцээнд оролцож байгаа хамгийн төлийн онцлог юм байна. Хамгийн гол нь төвлөрөл. Аль болох бие барих хянах чадвартай. Тэгээд сандрал багтай байвал их. Гэтэ ерөнхийдөө бол анхудаа орж байгаа болоо тэр юм уу? Сандрал бол байд юм байна. Яг урд нь бол зүгээр буудлаг хийжсэн дөрвөн буудлагын төрөлд бол анхудаа орж байгаа учраас сандралын үед бол байдаг юм. Гол нь төвлөрөл чадвар амжилт үзүүлэх юм шиг байна. Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэг түвшний ерөнхий командлагчийн нэрмжит төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын буудлагын тэмцээнд байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх, харилцан туршлага солилцох, аль багшдын буудлагын ур чадварыг дээшлүүлэх зорилготойгоор амжилттай зохион байгуулагдлаа. Цэргийн аль багшд BBD нөхөрсөг зөвлөгөө өгч, буудлагын арга барилуудаасаа харилцан суралцсан үр өгөөжтэй шинэлэг тэмцээн болсон юм аа.